үндэсний төвд ажиллалаа. Манай улсад коронавирусын халдвар бүртгэгдээгүй байна. Шаардлагатай бэлэн байдлыг эрүүл мэндийн байгууллага шуурхаа авч хэрэгжүүлж эхэлсэн. За өнөөдрийн байдлаараа бүгд найрамдаа хятад ард улсад коронавирусээр нийтдээ 46 хүн нас орсон байна. Халдвар авсан хүний тоо 1287-д хүрсэн байна. За манай сурвалжлах хэсэг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс мэдээллийг шууд хүргэхэд бэлэн боллоо. За ойролцоо үзэгч та бүхэнд халдвар төвчин судлалын үндэсний төвөөс мэдээллийг хүргэж байна. За өнөөдөр одоо эрүүл мэндийн сайд нөхцөл байдлын газар дээр нь бол танилцж байгаа юм. Тэгэхээр коронавирустай холбоотой энэ асуудал дээр бол одоо бэлэн байдлын хангуудынсаа 50 ордын тасгийг бол одоо бий болгосон байна. Энэ мэдээллийг үзэгч та бүхэнд өгөөч. Тэгэхээр ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирус үүсэнтэй холбогдуулан гишүүн улс орнуудад өгж байгаа гол зөвлөгөө бол ард иргэдээ өчн сэргийлэх, за ялангуяа энэ чиглэлээс одоо асуудлаар мэдээлөх чиглэл бол онцгой анхаарахыг зөвлөж байгаа. За нөгөө талаас бол эмнэлгийн төсөм зөвшөөрлөхийн бэлэн байдлын хангах нь одоо хамгийн чухал асуудал байгаа юм. Тэгээ өнөөдөр халдвар төвчин судлалын үндэсний төв маань одоо ийм тохиолдол гарах юм бол 50 ортой тасаг одоо бэлэн байдалд оруулчаад ингээ байж байгаа. За ханаасаа хүчил төрөгчтэй, за өвчтөн маань, одоо иргэн маань үйлчлүүлэгч маань гаднаас шууд орж ирэхээр, а нөгөө талаасаа бол эрүүл мэндийн ажилтнаа орж ирэх, эрүүл мэндийн ажилтан маань өөрөө хувийн хэрэгсдэг бол одоо бүрэн хангасан байх ийм шаардлагуудыг бол тавьж байгаа. Тэгээд өнөөдөр бол бэлэн байдлаа шалгаж явна. Үнэхээр бол манай халдвар төвчин судлалын үндэсний төвийнхэн маань хэрвээ одоо коронавирусын шинэ тохиолдол үүсэх халдвар гарах юм бол бэлэн байдлаа хангаж ажиллаж байна. Өнөөдөр хамгийн гол одоо тулгамдж байгаа асуудал бол энэ бол шинэ өвчин, шинэ вирус. Одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага маань бидэнд энэ мэдээллийг өгж байгаа. Тийм учраас бол үүнийг онцлох, онц баталгаажуулах асуудал маш чухал байгаа. Тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон долоон баруун бүсийн ерөнхий захирал доктор Такеши Касата өчтөр утсаар ирсэн. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч маань бидэнтэй байнга хамтарч ажиллаж байна. Одоогийн байдлаар онцлоор орж иртэл шууд одоо хамтран ажилладаг олон улсын байгууллагынхан лабораторид руу явуулж бас онц баталгаажуулах чиглэлд хамтарч ажиллаж байгаа. Гэхдээ эх 7 хоногоос бол Япон улс маань одоо энэ шинэ коронавирусыг онцлох өсөр хийчлээдээ. Тэгээд Монгол улсад эх 7 хоногт нийлүүлэхээр болчлоо. Тийм учраас бид нэр оншийг баталгаажуулах асуудал дээр бол одоо бас нэг дэвшил гаргалаа. За тэгвэл өнөөдрийн байдлаар бол Монгол улсад коронавирусын шинэ холдворын тохиолдол бүртгэгдээгүй байна. Бид бол хамгийн одоо муу нөхцлөөр бодож бэлтгэлээ хангах хэрэгтэй. Одоо өчигдөр тухайлбал улсын онцгой комисс хурлаж байхад тухайлбал бүгд найрамдах хятад ард улсад коронавирусын халдварын тохиолдол 844 гэжсэн бол одоо өнөөдөр сая 1287 тохиолдол, за нас баралт 46 гэж мэдээжсэн бол өнөө өглөө олон улсын хятадын синхрон агентлагийн мэдээлэлээр 46 нас баралтын тохиолдол бүртгэгдсэн байна. За дэлхийн 6 хоорондын халдвар батлагдсан. За түүнээс гадна өнөөдөр Франц улс одоо мөн халдвар илэрсэн тохиолдлоо мэдээлчлээ. Тэгэхээр зэрэг ер нь бол нэлээд тийм хурдцтай, эрсдэлтэй нөхцөл байдал бол байна. Тийм учраас бид нэр үндэсний хэмжээний эрслийн үйлгээгээ дахин хийх шаардлагатай болж байна. За халдвар төвчин судлалын үндэсний төв, за мэрэгжлийн хяналтын байгууллага маш одоо нэг хамтын ажиллагаатай байгаа. Хоёр удаагийн бид нэр танд судалгаа хийсэн. За эхнийхээр бол дунд эрсдэлтэй гэж дүгнэлт гарсан. Хоёр дахь судалгаа тандалтаар бол манайх дундаас дээд рүү шилжсэн ийм эрсдэлтэй одоо гэж үзэж байгаа. А 3 дахь шатныхаа судалгаа хийх гэж байна. Энэ судалгаа бол одоо өндөр эрсдэлтэй гарах магадлал өндөр байгаа учраас бид нөгөө бэлэн байдлыг хангаж ажиллаж байгаа. Коронавирусын халдварын үеийн бэлэн байдал тэр дундаа хүний нөөц, за илүү цагийн цалин урамшуул, эм тариа, за эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудын хувийн халдвар хамгааллын хэрэгслийг хангахын чиглэл бол нэлээ томоохон юм ажил хийх шаардлагатай болж байна. Энэ асуудлуудыг бол засгийн газрын хурлаандар оруулж одоо шийдвэрлүүлнэ. За одоо халдвар төвчин судлалын үндэсний төвд маань дижитал эрэнтгийн аппаратын нэмэлт шаардлага байна. За түүнээс гадна 3 зөврийн эхо аппаратын асуудлыг ярьж байгаа. Тэгээ бид нар бол 3 зөврийн эхо аппаратын асуудлыг бол даваа гарагт эрүүл мэндийн яам өөрөө бий байгаа шийдчихнэ. Тэгээ дижитал эрэнтгийн аппаратын хувьд бол өртөг өндөр. За түүнээс гаднаас орчин үеийн шаардлага хангасан юм аппарат хэрэгцээтэй байгаа учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагуудаа хэлдэг. За түүнээс гадна нэг засгийн газрын хурлаанд одоо оруулж хилцүүлэх гэж шийдэж байна. За хамгийн гол нь энэ эм тарианы нөөцийн асуудал байгаа даа. Өнөөдөр одоо нэг нүгөө хэлэхэд бол манай эрүүл мэндийн байгууллагуудын хувьд эмийн
бас төсөв төдийлөн хөрөлдсдгүү ийм нөхцөлөд бүх төвшөнд байдаг. Ялангуяа хэрвээ коронавирусын шинэ тохиолдол халдвар илэрлээ гэхэд бид томоо төсөв хүчний үед хэрэглэх нөөц рүүгээ орох болж байна л да. Тийм учраас бол нэмэлт эм тарианы нөөцийг үрдүүлэх зайлшгүй шаардлагатай. Хамгийн гол асуудал бол энэ шинэ коронавирус хүнээс хүнд дамждаг нотлогдсон. Зөвхөн агаар туслаар биш ахуй хавтлаар мөн одоо халдварж байгаа учраас эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудын хувийн хамгаалах хэрэгслийн асуудал онц чухал. Хятад улсад бол эмнэлгийн 14 ажилтан бол халдвар авснаас үүдэн энэ шинэ коронавирус бол хүнээс хүнд дамждагийг бол тогтоогдсон байгаа. Тийм учраас ахуй хавтал агаар туслаар халдварж байгаа үед бол эрсдэл бол маш өндөр. Тэр дундаа бид бүгд нэгтгэж хятад ард улстай хилдэг гэдэг утгаараа бол энэ чиглэл бол анхаарах шаардлагатай. Өчигдөр улсын онцгой комиссийн хурлаар бол эрүүл мэндийн яамнаас бүгд нэгтгэж хятад ард улстай хилдэг хил орчимд бол тодорхой хэмжээний хязгаарлал тавих санал юм оруулж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо иргэд маань бол явган зорчих. За түүнээс гадна тээврийн хэрэгслэр зорчих. Хувийн шугамар бол ихэх ийм хөдөлгөөнд оролцдог. Ялангуяа сар шинийн баярын өдрүүд бол энэ бол шижил хөдөлгөөн бол одоо ихэх нэмэгддэг. Тийм учраас бол том үйл ажиллагааны хүний хүрээнд биш тодорхой хэмжээнд бол хязгаарлалт тавих зайлшгүй шаардлагатай болж байгааг одоо саяны өглөөний одоо Синхуа агентлагийн олон улсын түвшинд мэдээж байгаа мэдээлэл гэсэн харуулж байна. Үнэхээр энэ халдвар нас оролтын энэ тоо статистик бол маш хурдтай өсөж байгаа учраас бид нар бол дахиад улстай хилэлдэг орны хувьд бол энэ эрсдлийн үнэлгээгээ хийх ёстой хийж байгаа. Гэхдээ энийг бол өндөр эрсдэлээ гэдэг нь бол ер нь их ойлгогдож байна л да. Тэгэхээр хамгийн муу нөхцлөөр бодож бэлтгэлээ маш сайн гарах чиглэлд бол манай эрүүл мэндийн байгууллага, дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтарч эндээс өгж байгаа зөвлөмжөндөө ажиллаж байна. За тэгэхээр өнөөдөр мэдээж алуучлал өмчн зөв төвд бол одоо эрүүл мэндийн сайд бол ажиллаж байгаа. Тэгэхээр яг миний энэ өрөө бол яг тусгаарлах өрөө байгаа зөвлөгчтөөс хөшөө орж танилцуулъя. Тэгэхээр энэ өрөөнд бол тухайн өвчтөн болно гэд бүрэн тусгаарлагдаж за ер нь бол эмчилгээгээ бол хийх нь за энэ тухайн өвчтөнд яаралтай тусламжд хүргэх бүх одоо эмнэлгийн анхан шатны багаж тоног төхөөрөмжүүд яг энэ өрөөнд ингээд бүрэн бэлэн байдлыг бол хангаж байгаа. За ер нь манай улсын хувьд бол одоо бүгд нарамтгад ард улсын за 20 цэрийн дэглэмийн албатаа бол одоо байнга мэдээлэл солилцож байгаа гэдэг энэ мэдээллийг бол өгж байгаа. За ер нь яг өнөөдрийн нөхцөл байдлаар бол хамгийн гол нь яг энэ бүгд нарамтгад ард улстай хилэлж байгаа энэ аймаг сумдын за эрүүл мэндийн байгууллагуудын бас бэлэн байдлыг хангах чиглэлээр гол анхаарлаа бас хамдуулах нь чухал юм а гэдэг зүйлийг хэлжээ. Зам шаардлагатай тохиолдолд илүү одоо нэмэх багаж хэрэгсэл хөрөнгө сангуугийг бол одоо эрүүл мэндийн яамнаас бол гаргахад бол бэлэн байгаа гэдэг мэдээллийг мөнхч бас юм а.